Yeah? Okay. Let's do this. One more time. One more time. We do. Oh. We ready? Okay. Одна машин ут, үртэл холоо гадар шид үүдэн Ер жохсоох юм үгүй, би бол байхлий гайгамш Чамонтодоо үзүүлдэй, жихэн тайсыг гайгамш Би хошин шог биш, гэртэй би бол шин үй Ахтан үсгээр тэмдэг лэгдэн шин хип-хопын гэн үй Үзүүний дасгад, эм бол бийн тэмбрийн хичээл Хип-хоп үгчүр сонсдэг бол эндүү таныйн тэчээл Охтыг хуруның хан үзүүрээрээ би зург шиг гасаан Билэн үгээрээ би дайсуудыйгаа зург шиг гасаан Дарим хурх шиг басаан ул бараг холын зэнаас бар Чихэн үн царайгаа чи талин анаас хад Нэнэг дайсууд чихэн лотор амдүрдаг Тэд бол хулих тэдэн сонголт байгаа Бисэн шиг хэхнэг бол болох үхэс дошо яуан Тэд бол жорлон гимэн бус Намаг мохо хэсэн тэнэг үгэс олон хэгэн бус Хама намаг байлай хэцэ чамаа хэнаагу Цанамаа намаг Тэдгүс намаг унха чадаагу Хэсэн үхий гүрин хоро гүвэл энгэ санаагу Юмон сатаага гүртора өмгсэн байн амаагу Өнөөдөр имэ үгаагу бас нартанаагаагу Ишэ ирхий чуага чири хаага хаага хаагаагу Одоо үртэл найзох үнгү баба ягаагу Найзохтосо салон гуда хэсэн яба даба ду Яба даба ду Яба даба ду Яба даба ду Эмбол баба ду Яба даба ду Яба даба ду Яба даба ду Эмбол баба ду Диджи Зая Rokit Pain Хоир мэн Арун гуру Диджи Зая Rokit Pain Хоир мэн Арун гуру Тимэ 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 Oh shit.